Хөрөнгөчид энэ төшөө содном зөндөйн эрдэн. Гадаадынхан оюу толгойн ордын 66% эзэн сууж, 5 толгойд тасдан хувааж эхэллээ. Монголчуудын өмнө баялгаа сан болж, ард түмнийн өлсгөлэн гоож нэрвэгцэн Африкийн орнуудын араас орох уу? Эсвэл Монгол хүн баялагтан эзэн нь болох уу гэсэн асуултын тэмдэг тавигдлаа. Улс төрчдийн дунд эрх мэдэл, албан тушаал, амин хөвийн зорилгод хөтлөгдсөн олон эх орон ард түмний эрхшийн төлөө тэмцсэн цөөнх гэсэн хоёр том ялгарал бий боллоо. Эх оронч төрийн түвшээд Монголын ард түмний өмч болох оюу толгой 5 толгойн ордуудын гэрээг шударгаар хийхин төлөө тууштай ажиллаж ирлээ. Анхны өрөнгө уултаа нөхөөд тэгээд Монголын талын эзэш хувьэмжийг 50% төрөх боломж байсаар этл 30 жилийн дараа одоо 50% төрөх тухай асуудлыг өнөөдөр ярьж байгаа бол энэ бол үнэхээр үндэснийх хэрэгш урвсан юм гэмтэр гэж үзэж байна. Оюу толгой 49 сая тонн зэсийн нөөцтэй. Энэ нь 3 ширхэг эрдэнэтэй тэнцэн. Оюу толгой 1800 тонны алтны нөөцтэй. Энэ нь 30 борогоолтын ордтай тэнцэн. Эндээс баялгийн эзэн монголчууд нийт хувьцааны 6.4% эзэмших биш 50-аас дээш хувь эзэмшихийг хуульчилсан улсын хурлын 50 дугаар тогтоолыг хэрэгжүүлэхийг засгийн газраас удаа дараалан шаардаж эцэс сүлдэн Эрдэс баялаг эрчим хүчний сайдыг огцруулах асуулыг ч тавилаа. Хууль уурхаа оюут толгой ашигтанд гэрээ байгуулаад маргаашаас нь багалд доллар дунд сэлгэл юм яриад байсан. Одоо Фридланд л доллар дунд сэлж байгаа. Тэрнээс ч Монголын ард дунд сэлж байгаа нь лав байхгүй. Тэр үе ерөнхий сайд баяр хариуцлагын би өөрөө хүлээнэ гэж зарлж байгаа л оюут толгойн гэрээг баталулж ирсэн. Одоо хариуцлага хүлээх нь хаана байгаа вэ? Монголын говьд цэвэр ус хомсдож, уул уурхай малчтын хооронд усны төлөөх чимээгүй дань эхэллээ. Галбын говийн газар доорх цэвэр усны нөөцийг Аймхо Майнс компани мэдээлд өгч, алт зэсийн гинти ашигын 68% татвараас чөлөөллөө. Усны нөөцийг тэр чинь бидний дад өнгөө гэсэн. Усны нөөцийг одоо нөөцийн татвараас чөлөөлсөн. 5 толгойн ордын 14% Монголын 20 хөрөнгө тооны гэр бүл эзэмшиж, үлдсэн хувийг нь Монголын 2.8 сая иргэн хувааж эзэмших нь шударгаас мөн үү? Монголд ядуурлал 39.2% төрж, ядуурлын гүнзгийрэл 4.6% төрснээр нийгэмд баян хосны ялгаа улам бүр ихэслээ. Баялгийг ард түмэнд тэгш хуваарилж, иргэн бүр эх орныхон баялгийн эзэн байх ёстой гэдэг зарчмын байр суурин дээр хатуу зөвсөн төрийн түвшээд цөөхөн байлаа. Ядуурлын чинь төвшин 50% өрчээд байна. Энэ иргэд чинь өлсөд туйлдаж өөх гэж байна. Тэгвэл эдийн засгийн өсөлт чи хаана харагдаад байна? Гайхуулаад байгаа нөгөө сайн сайхан болоод байгаа амьдрал чи хаана байгаа? Тууштай тэмцлийн дунд 5 толгойн гэрээг хойшлуулж, оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээг нууцын зэрэглэлээс гаргаж чадлаа. Оюу толгой давуу эрхийн хувьцааны 80% хүчингүй болгож, гаднаас орох санхүүжилт зээлийн хүү 9.9% байсны 6.5% төргөж бууруллаа. Монголын тал санхүүжилт хийх хэрэгтэй болж, хөрөнгө оруулагч тал хувьцаагаа дор мэдэн шилжүүлэх худалдахыг хориглолаа. Зөвхөн дээрх өөрчлөлтийг хийхэд Монголын талд тэрбум долларын ашиг орж ирж байна. Энэ гавьяг үнэлж, олон нийт содом зөндөйн эрдэнэт эх оронч төрийн түшээгээр 2011 онд 2 жил дараалан шалгаруллаа. Одоо эх орныхоо сайн сайхны төлөө улам хийж бүтээгээрэ эх оронч байгаараа, одоо шударга байгаараа, төрийн түшээ ямар байх ёстой тэр хэмжээнд байгаараа л гэж үүрэг хариуцлах улам илүү хүлээлгэж байгаа. Ийм л одоо шагнал гэж ойлгож байна. Цаашд ч оюу толгой 5 толгойн гэрээг өөрчилж, стратегийн орд газруудыг Монголын ард түмэнд ашигтайгаар шийдүүлэх торгон ирмэгдэр ирж байна. Эх орон газар шороо тусгаар төвтөлийн төлөө төвштэй тэмцэж, төрд шударгаар зүтгэдэг түшээдийг сонгож хэмээн ард түмэн бид баялагтан эзэн сууж чадна. Эрт сэлэм, элд бам байгаар өвөгдийн хамгаалж үлдээсэн эх орныг өнөөдөр эрдэн моюун зүрх сэтгэлээрэн хамгаалж үлдэх цаг иржээ. Энэ цагийн